үндсэн чиглэлч одоо хууль уу мөн үү биш үү гэдгийг нэг хариулт өгөөч. 8-7-оо та нэг уншаа. Тэр чинь бүр маш тодорхойч гэр хоолол амьны орон сууц барихтан зориулж ипотекийн зээл 130 тэрбум төгрөг гэж байгаа. А таны энэ батлаад байгаа 115 чинь ерөөсөө ипотекийн зээл өөрөө л орон сууц нь одоо таны тэр байсан олон орон сууц нь чинь зориулсан зээл болчиход байгаа байхгүй. А гэтэл бидэнд өнөөдөр энэ тэр гэрэлд ажиллаж байгаа айл өрхөн чинь өнөөдөр орон байр хэрэгтэй байна. Найдвартай дулаан тохилог цахилгаанаар халддаг энэ болцооны төлөө л одоо өнөөдөр энэ тогтолцоог өөрчлөж чадах байхгүй. Ийм үндсэн чиглэлийг батлсан байхгүй. Энэ үнэн чинь хууль нүү биш үү? Энийг төсөв батлахдаа тэгээд юу ч биш. Бид яг энэ сууж санаа тэр үндсэн чиглэлийг батлая. Ерөөсөө тэр үндсэн чиглэл үндсэн хуулийг тэгвэл зөвшөөрлөө батлая. Төсөв чинь үндсэн хуулиуд өчөөх байхгүй. Үндсэн хуулийн дагуу үндсэн чиглэл батал гэдээ үндсэндээ бүр заа байж байгаа. А тэр үндсэн чиглэлд нь энэ заасан байна. Зөвчлөө. Одоо яах вэ тэгээд?